Арай төрийн их үзэгчтэй лавг гарыг бүрийн 21 цаг 40 минутаас үзэгч та бүхэн төрдөг. Би Монгол хайртай нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүргэж байна. Энэ удаагийн дугаарт маань Франц улсын иргэн ноён DJ Logov ирсэн байна. Bonsoir. Bonsoir. Merci d'avoir. Арай төрийн ноён DJ Logov миний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Таны анх Монгол хизээ ирсэн талаар хоёулаа ярилцлага эхлэе. Je suis venu en première fois en Mongolie en 2006. Би анх 2006 онд бизнес аяллаар ирээд наадам үзээд буцсан. À l'occasion d'un voyage d'affaires. OK. Donc, quand vous êtes arrivé la première та Монголд ирэхээс өмнө манай улсын талаар тодорхой мэдээлэлтэй байсан баг. Ирээд нүдээр үцхэд төсөөлж байснаас тань ямар ялгаатай байсан бэ? Avant de venir en Mongolie et la réalité. À dire vrai, j'avais peu d'informations. D'accord. Quand je suis venu ici pour la première fois. Et donc Би ирэхээс өмнө Монголын талаар бараг мэддэггүй байсан гэж хэлж болно. Миний хувьд шал өөр ертөнцид ирсэн мэт санагдж байсан. Хөгжлийн их эзэгтэй үе цаг үед тулгарсан. Хийж бүтээх ажил маш их байна даа гэсэн сэтгэлд төрж байсан. Энэ шалтгаанаар би Монголд 2009 онд дахин ирэх санаа төрсөн. m'installer définitivement en 2009. Quelle était la raison? Монголд үлдэх шийдвэрийг та яагаад гаргасан бэ? De s'installer ici en Mongolie. Et pourquoi? La raison principale a été la Монголд үлдсэн шалтгаан олон бий. Боломжоор дүүрэн хийх юм ихтэй ийм оронд ирж амьдрах нэг талаараа сонирхолтой. Нөгөө талаараа хэцүү сонголт байсан. Гэхдээ өөрийн ажилдаг салбар болох талах нарийн бов, ер нь хүсний салбар тодорхой төслүүд хэрэгжүүлэх бодол дүүрэн байсан минь энд үлдэх шалтгаан болсон. et de réussir à Avant de parler votre таны сүүлийн жилүүдэд Монголд хэрэгжүүлсэн ажлуудыг хоёулаа удахгүй ярилцсан. Түүнээс өмнө таны ирж байсан үеийн Монголын талаар ярилцъя. Ер нь гадны ямар ч оронд амьдрахад хүмүүсийн үзэл бодол, орчин нөхцөл ихэндээ хүнд бас ялгаатай санагддаг. Ялангуяа Европ Монголын соёл эрс ялгаатай. Таны одоо анхны сэтгэл ямар байсан? Comment vous avez découvert? Qu'est-ce que vous avez pensé? La première impression quand je suis venu en Mongolie, c'est de trouver Монголд ирсэн анхны сэтгэл гэвэл Европоос цаашлаад хөрс Хятад улсаас ир ялгаатай. Улаанбаатар хотын хувьд гудамж зам талбай, бүтээн байгуулалт гээд байх бараг зүйлгүй. Гэхдээ хийж бүтээ гэвэл боломж бололцоо дүүрэн ямар нэг бизнес эхлүүлэхэд төр болон бусад байгууллагын дарамт шахал бараг байсангүй. Ийм боломж зарим орнуудад бараг олддоггүй. Энэ шалтгаанаар Монгол миний сонирхлыг ихэд татсан. en même temps une très grande possibilité de travail. Quand vous êtes arrivé en Mongolie la première fois et commencé та Монголд ирээд анхны бизнесээ эхлүүлэхэд гадаад хүний хувьд хүндрэл гарч ирсэн үү? En tant qu'étrangère? Je pense que ça a été difficile, mais pas parce que j'étais étranger. Анхны бизнесээ эхлүүлэхэд хүндрэлтэй байсан ч гадаад хүн гэдэг утгаараа биш. Тухайн үед интернет аливаа байгууллагын талаар танилцуулгыг захин байдлаар эсвэл нэгдсэн байдлаар авах боломжгүй байсан. Тийм учраас хамтран ажиллахыг сонирхсон байгууллага болон хүмүүсээ ирж уулзахад бага зэрэг хүндрэлтэй байсан. Монголд бизнес хийхийн тулд удаан хугацаанд амьдарч хүмүүсийн итгэлийг олж авах хэрэгтэй юм шиг санагддаг. Монголчуудыг гэдгсэн бол хизээч эргэж буцдаггүй санагддаг. Хоёрдугаарт гардаг бэрхшээл бол хэл болон соёлын бэрхшээл. Европ хүмүүс хэтэрхий эдийн засгийн сонирхолтой байдаг бол монголчууд тийм биш. Et donc je dirais peu commercial par rapport au monde occidental. Voilà. Je veux dire, монголчуудтай хамтарч ажиллахад хэр байдаг вэ? Mon expérience montre que les Mongols ont d'une manière générale une volonté d'acquérir. Монголчууд их нээлттэй. Ялангуяа хэн нэгний шин туршлагаас хаваалцах, шин технологи, шин зүйлс дуртай. Та бид хоёрын энд сууж байгаа Бургер Кинг, пицца гэх мэт шин зүйлс болгон Монголд нэгдэж амьдралын хэм маягч гэсэн хурдан өөрчлөгдөж байна. Монголчууд тэр дундаа эмэгтэйчүүдтэй ажиллахад илүү хэлбэр байдаг. Яагаад гэвэл Монгол эмэгтэйчүүд тогтвортой ажилдаг, дайчин ажилласан. Le changement de vie, on vit pas dans un appartement comme on vit dans la guerre. Et donc та өмнө нь надтай ярилцаж байхдаа олон орны хэлээр ярьж чадна. Тэр дундаа хятад хэл судалсан гэж хэлж байсан. Та яагаад хятадд биш, эсвэл өөр оронд биш, Монголд амьдрахаар шийдсэн юм бэ? C'est simple. Il y a 1,4 milliard de Chinois. Маш энгийнээр тайлбарлахад 1.4 тэрбум хүн Хятадд амьдарч байна. Гэтэл Монгол 3 сая хүн амтай. Ингээд үзвэл 3 сая хүн дунд амжилт олох нь илүү хэлбэр байна.
Би инженер мэргэжилтэй. Өөрийн мэдлэг зүйлээ хаана хэрэгтэй тэр газар нь түгээх нь миний бас нэг зорилго. За ингээд үзэгчтэй одоо бид ярилцлага Didier Le Goff-ийн одоо үүсгэн байгуулсан нэгэн жижигхэн компани дээр өөрөөр хэлбэл Монгол аргаар хийж байгаа одоо бясалганы үйлдвэр дээр очиод ярилцлага үргэлжлүүлье. Гадны ямар нэг улс оронд очиод амьдрахаар шийдсэн тохиолдолд ямар нэг ажил хийж амьдралаа залгуулах ёстой тийм үү? Та энд хийсэн таны анхны бизнесийн талаар бас таны тусламж үзүүлсэн бизнесээ эхэлсэн хүмүүсийн талаар ярилцъя. Эхлээд талах нарийн боовны салбарт, дараа нь сүүн бүтээгдэхүүний салбарт ажилласан. Та хэд хэдэн компаниудад өөрсдийн бизнесээ эхлүүлэх, шинэ брэнд гаргахад нь тусалсан гэсэн энэ хугацаанд хичнээн компани тусалсан байна. Marc? Oui. Et combien d'entreprises vous avez aidé? Je dirais aujourd'hui 20 гаруй компани төсөл дээр ажилласан. Дандаа Улаанбаатарт уу эсвэл хөдөө орон нутагт бас төсөл хэрэгжүүлж ясан уу? non, sur pratiquement toute la Mongolie. Бараг Монголын бүх аймагуудад гэж хэлж болно. Тухайлбал Мөрөн, Чоо байсан Баян онгор, Цэцэрлэг зэрэг аймагуудад бас ажилласан. Цацалек. Et nous voici. Агийг та бүгдтэй танилцуулъя. Сүүлийн хэдэн сарын хугацаанд миний тусалж байгаа бясалганы үйлдвэрийн дарга. Энэ үйлдвэр одоо хэд хэдэн төрлийн бяцлах үйлдвэрлээд эхэлсэн. D'accord. Сайн байна уу? Та одоо биднэрт хэлээд өөрийнхөө үйлдвэрийг танилцуулахгүй бидний Didier Le Goff гэдэг хүний Монгол хийж байгаа ажлынхын талаар тэгээд Монголд одоо тусалж брэндээ бүтээх гэж байгаа залуучууд тусалж байгаа зарим ажиллагаа танилцж байгаа. Тэгээд танаа үйлдвэр дээр ирээд биднийг танилцуулж байгаа. Тэгээд та бидний тэгэхээр одоо энэ үйлдвэрээ нэг төр танилцуулахгүй хоёрдугаарт энэ Монголд одоо бид нар зөвхөн өдөр болгон бяцлах хийдэг шүү дээ. Ер нь бол гэртээ хөдөө гэл. Тэгэхээр яагаад заавал энэ одоо Франц гэдэг юм уу Швейцар гэдэг өмсөлтөд төстэй юм бяцлах хийх ийм санаа ер нь хязгаарч гарсан байна. Манай үйлдвэр нь болохоор 17 оны 5 сараас хойш одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд Didier Le Goff-ийн тусламжтайгаар ер нь бол үндсэн технологиудаа гаргаад ингээд явсан. Didier Le Goff, миний алтан гэрэл тэгээд уган бүр бид гурвын санаачил уган бүр гурвын санаачлагтаар ер нь бол бүтсэн. Бяцлагны тухайд гэх юм бол Монголд маш их одоо юуны пиццаны хэрэглээ айгүй өндөр байдаг. Моцарелла гадаадын Европ бяцлагууд айгүй их орж ирдэг мөртлөө зуны туршид болохоор сүүн айгүй илбэг байгаад байдаг. Малчтан сүүгээ зарах юмсан гэдэг мөртлөө бүтээгдэхүүн бэлэн бүтээгдэхүүн болгоод гаргадна айгүй цөөхөн. Дандаа гадаадаас аваад гадаад импортын бүтээгдэхүүн дандаа хэрэглэдэг учраас л ер нь яагаад заавал гадаадаас бид нар авах хэрэгтэй гэж тийм Монголдоо яагаад үйлдвэрлэж болохгүй гэж санаагаар бид гурав хамтраад ер нь бол ийм үйлдвэр хийгээд ийм бяцлагийг орлуулад Монгол брэндээ гаргаж ирээ гэж дээр ер нь тусламжтайгаар ингэж гаргая гэж ингэж явж байгаа. Одоо энэ танаа бүтээгдэхүүнүүд юм байна тийм ээ. Одоо энэ жишээ жижиг нь болохоор манай одоо Монголиза гэдэг брэнд нэртэй Монголиза гэдэг нь одоо Монгол пицца гэсэн үгний нийлбэр пиус гэдэг чинь Монгол пицца гэдэг ер нь бол бүтгий Монголиза гэдэг моцарелла төрлийн одоо хайлтдаг сундаг тиймслэг байгаа. Энэ болохоор раклет төрлийн одоо Францтай одоо захилсан сэндвичэнд хэрэглэгдэх ер нь ийм бяцлагнууд зуны турштай болохоор Яманы сүгээр бас шеф гэдэг хөгцтэй бяцлаг бас үйлдвэрлэдэг. Тийм үйлдвэрүүд байна. Ерөөс 3 төрлийн брэнд. Тий. Бас нэмээд бүтээгдэхүүн хөгжилд явж байгаа л да ер нь л тий. Үйлдвэртэйс танилцж болох уу? За. Дамжлагын ер нь ямар байдгийг. Тий. За, үйлдвэр бол ерөнхийдөө гаднаас сүү ирэхээр ингээд соруулах системээр соруулаад авчин. Ингээд соруулах системээр аваад тоогооргоо ариутгал ороод ариутгацсан сүү маань хөрөөд одоо хөрөнгөө хийгээд гараад ирэхээр тэгэл ер нь үндсэн процесс нь тийм л байна л да. Тий. Одоо бид нар чинь нөгөө нэг гэртээ одоо эмээнэр маань ээжнэр маань хийдэг бяцлаг байгаа шүү дээ. Тэр бяцлагнаас амтны хувьд ч гэдэг юм уу хийх арга барилын хувьд ямар ялгаатай байдаг? За тэр бяцлаг болохоор ер нь нөгөө амт оруулагч одоо нэмэлт тийм одоо сүүн бактери гэдэг байхгүй сүүний бактери гэдэг тэр бактери ерөнхийдөө ордог. Дээрээс нь амт оруулахын тулд манайх бяцлагуудаа дандаа боожулж гэдэг. Боожулна гэдэг нь одоо удаан хугацаагаар хадгалж борлуулалтанд гаргахад бэлэн болох тийм процесс ордог байхгүй. Одоо чинь манай Didier хэлдгээр бол бяцлаг бол яг л хүүхэд та нар хүүхдээ арчилдаг шиг бяцлагаа арчил гэдэг нь шүү дээ ер нь. Тийм. Одоо тэгээ танах худалдаанд гарахдаа дандаа ер нь танаа бүтээгдэхүүн худалдан
авах тэр сонирхол хэрэгцээ ер нь хэрэг байдаг. Ер нь бол одоо сүүлийн жилүүдэд гэх юм уу бид нар ер нь үйлдвэрээ нээснээс хойш бол хүмүүс танилцуулахаар ямар гоё юм Монголдо үйлдвэрлэж байгаа юм уу Монгол бүтээгдэхүүн авъя хэрэглээ турш үзье гэсэн ер нь айгүй их байдаг. Гадагшаа гаргая гэсэн бодол ер нь байна уу? Явандаа ер нь байгаа. Тий. Ер нь өдөрт хичнээн одоо килограмм биш ярмаас тэ килограмм бяцлаг гаргадгийг жилдээ ер нь орчмаар. За одоогийн байдлаар бол манайх өдөртөө нэг 20 ил орчим их бага хэмжээгээр үйлдвэрлэж байгаа л да. Явандаа бол 200 ил хүртэлээр өсөхөөр тэгж явж байгаа. Хамгийн гол маань бяцлаг маань өөрөө боождөг учраас бас их яадаг тий. Одоо чи нийшээ манай боожилт төрөөрөө ороод харцгаая л да. Орч хотод шүү дээ. Болох. Одоо энэ нөгөө бяцлаг яг хүүхэд шиг гэдэг маань ингээл боожол хадгалагдаал ер нь харслагдал ингээл явж идэг. Нэг одоо ингэж хийсэн бяцлагыг хичнээн өдөр ингэж боожуултан байлгадаг юм. Одоо яг энэ ракет төрлийн бяцлаг бол нэг сар байж иж боожуултан дуусч бэлэн болдог байхгүй борлуулалт гаргахад бэлэн болдог. Тэр өдөр болгон энэ чинь угаан арчлан те өдөр болго эргүүлэн тойруулан чиглэг температурын тааруулна бишээ тэгж өгдөг. Температур бас хэрэгтэй юм байна. Тий өрөөнийх нь чиглэг температур нь бас тусгай тэдэн одоо градустай тийм байх ёстой. Моцарелла одоо эдэл өрөөр бол манай моцарелла бяцлаг хийгдсэн байж байгаа. Тэгэхээр моцарелла бол ер нь боожуулах одоо хадгалах шаардлагагүй ер нь гарчдаг тийм учраас ингээд тэдний өдөр хийсэн тийм бүтээгдэхүүн гээд ингээд англиад гаргацдаг. Тэгээд гаргадаг. Манайх бас Big Pizza гэдэг Монголд хамгийн том пицца хийж байгаа газартай хамтраад үндснийхээ одоо бяцлагыг нийлүүлэхээр ер нь бол нийлүүлж байгаа. Тэгэхдээ бага хэмжээгээр ер нь нийлүүлж явж байгаа. Та ер нь одоо ингээд гадаад одоо чи миний мэдэх бол Франц бол аюул бяцлагны орн шүү дээ. Тэгэхээр Францад одоо Франц бяцлаг, Монгол бяцлаг хоёр хоорондоо хэрэг Монголын одоо бяцлаг Францын бяцлагуудтай адилхан дэлхийд өрсөлдөх боломж юу хэрэг вэ? Монголд хийж байгаа Франц одоо Европ технологийн бяцлагууд уу? Тий, одоо бид нар хэрэг экспорт нь гарвал дэлхийд өрсөлдөхийн хувьд бол одоо нэг одоо бардам гэх юм уу да тийм байдаг нь ер нь бол Монголын бяцлаг нэлээд дээгүүр орно. Яагаад гэвэл Монгол үнэ чинь өөрөө бэлчээрийн 800 гаруй төрлийн өв сургамал идэж сүү боловсруулж гараад тэрнээс 200 төрөл нь эмийн ургамалаар байдаг. Тэгээд ер нь одоо Монголд аялал жуулчлалаарч ирсэн хүмүүс ч юм уу одоо яг тийм хөвцтэй камамбер ч юм уу бүрийн янз бүрийн шеф энэ бяцлагуудыг амсахаар ямар гоё юм те ямар гоё амттай энэ чинь бяцлагны уралдаанд оролцоод байгаад алтан медалийн авчихаар бяцлагууд юм биш үү гэсэн тийм ярьдаг. Тэгэхээр бас Монгол одоо түүхийдээс ахуулаад өрмөц онцлог бас байна л да. Тийм ээ. Зах зээл бол байгаа л гэсэн үг. Тий, зах зээл бол. Тантай адилхан одоо энэ бяцлаг хийж одоо чи энэ бяцлаг ингэж хийж ирж байгаа эхэлж байгаа тийм энтерпренер хэр олон байдаг юм бол. Ер нь сүүлийн жил одоо 2 жилд бол ер нь их нэмж. Би өөрөө Монголын бяцлаг урлаачтай холбоогийн компанид одоо ажилладаг байсан. Тэр нь болохоор Монгол бяцлаг урлаачтыг бас түгээн дэлгэрүүлэх тийм одоо бяцлагийн чинь нөгөө нэг жижиг үйлдвэр одоо үйлдвэрийн хэмжээнд биш учраас урлаач л гэдэг юм да бяцлаг тийм уралдаг л гэж явдаг. Тэнд ажилладаг байсан. Тэгэхээр сүүлийн жилүүд бол маш их нэмэгдэж байгаа. Ер нь төрөл бүрийн үйлдвэр болго өөр ингэсэн орчдогтой өөр ингэсэн бас тийм онцгой бяцлагуудыг л ер нь хийдэг дээ. Авж байгаа сүүн одоо та бүгд чинь нэг газар сүүгээ авж байгаа тийм хүмүүс шиг. Тэрээс авж байгаа сүүнд тавигддаг шаардлага гэж бий юу? Бага эрүүл ахуй маш олон шаардлагууд мэрэгжлийн талаас гээл тэ түүхийд одоо өгж байгаа байдлаасаа гээл маш олон төрлийн шаардлагууд байгаа л да. Бид нар бас сүүгээ өглөө болгон шинжилж авна. Ирээд одоо температур сүүнийхээ чамдрыг бүгднгийн шинжилж үзчихий тэгжиж боловсролтод оруулдаг байл да. Donc voilà un fromage nouveau, Mongolitsa. За энэ үйлдвэрийн шинэ бүтээгдэхүүн болох Монголица гэдэг нэртэй бяцлаг байна. Моцарелла бяцлагтай нэг ангиллих гэж хэлж болно. Гэхдээ монгол сүгээр хийсэн орчин нөхцөлөд тааруулан Франц моцареллагаас технологийн хувьд бага зэрэг ялгаатай. Тиймээс Монголица гэж нэрлэсэн. Гол хэрэглэгдэх салбар бол пиццаны газрууд. Сэндвич зэрэг болгож хийдэг бүтээгдэхүүнүүдэд зориулсан. Son mode de fabrication. Donc voilà. Et c'est un projet, un fromage. Та олон орнуудад ийм төрлийн бяцлаг амсч үтсэн байх. Монгол сүгээр хийсэн бяцлагны онцлог амт нь ер нь ямар эдгийг? Les spécialités de fromage qui était en Mongolie en fait. Alors pour le moment, il y a relativement peu de fromage fait en Mongolie. Монголд одоогийн байдлаар олон төрлийн бяцлаг худалдаанд гараагүй байна. Nouveau.
Сайн бяцлаг болсон гэдгийг яаж мэддэг юм бэ? Je dirais, Олон шалгуур биелдэ. Эхлээд харагдах байдлаас нь дараа нь амтаас нь мэдэж болно. Жишээ нь дундуур нь цэсгэд нэвтэршил бас баг зэргийн шар байгаа тэр өнгнөөс нь мэдэж болно. Хугалахад зөөлхөн амт нь жинхэнэ мозареллатай төстэй. Техникийн хувьд хийхэд хүндрэлтэй энэ бяцлагийг Монгол залуучууд хийж чадсан нэг жишээ. Хэдхэн жилийн өмнө энэ төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгддэггүй байсан. Пиццаны газар цөөхөн байсан учраас хэрэглээ бага байсан баг. Түрүүн ярьсан шиг Монголд маш их боломж байдгийг нэг жишээ нь энэ болж байна. Энгийн нэг бизнесийн санаа одоо бэлдээ олж өөртөө зах зээл нээгээд байна. Эдгээр бүтээгдэхүүнүүд эх жилүүдэд илүү олон үйлчлүүлэгчтэй болж магадгүй гадны зах зээл өрсөлдөх байх гэж найдаж байна. Монголд үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүний онцлог нь органик бүтээгдэхүүнүүдээр хийдэг учраас маш том давуу талтай. qui a un bon goût de mozzarella. Bref. Donc, Таны бодлоор Монголд үйлдвэрлэсэн бяцлаг дэлхийд өрсөлдөхүйц байж чадах уу? alors, le fromage mongol, Үнийн хувьд өрсөлдөхүйч байж чадахгүй байх. Харин чанарт нь сайн анхаарч чадвал өрсөлдөхүйц бүтээгдэхүүн байж чадна. Үнийн хувьд яагаад тэгж хэлж байна вэ гэвэл цаг уур орчин нөхцөлийн хувьд үйлдвэрлэл Швейцар, Шинэ Зеланд тэргүүтэй орнуудтай харьцуулахад хүнд учраас үнэтэй бүтээгдэхүүн байна. Энэ пиццанд монголица буюу энэ үйлдвэрт хийсэн бяцлаг ашигласан. Одоо болгож үзээд чанарыг нь шалгая. donc là on va essayer, on va Та одоо эдгээр бүтээгдэхүүнүүдийг экспортод гаргая гэж бодож байна уу? alors il y a une possibilité effectivement d'exporter. Зарим нэг төрлийн сайжруулах хийгээд экспортод гаргаж болно. Нэгдүгээрт бүтээгдэхүүний чанарыг сайжруулах хэрэгтэй. Хоёрдугаарт экспорт импортын зөвшөөрөл авах хэрэгтэй. Магадгүй хөрш орнууд руу буюу Япон, Хятад гэсэн орнууд руу гаргахын тулд үзэсгэлэн худалдаануудаар дамжуулан сурталчилгаа явуулах боломж байна. Магадгүй хөрш орнууд руу буюу Япон, Хятад гэсэн орнууд руу гаргахын тулд үзэсгэлэн худалдаануудаар дамжуулан сурталчилгаагаа явуулах болох юм. Экспортод гаргахын тулд Монголын засгийн газрын дэмжлэг хэрэгтэй болох. Autant de cartes de visite de la Mongolie à l'étranger. Voilà. Сүүлийн жилүүдэд монголчууд хувийн бизнесээ хөгжүүлэх тал дээр их анхаарах болсон. Таны ажилладаг салбарт АГ шиг тантай хамтарч ажиллая гэсэн хүмүүс хэр олон байдаг вэ? Propre activité, oui. Alors, Сүүлийн жилүүдэд ганцхан хүнсний салбарт гэлтгүй олон салбарт өөрсдийн орон зайгаа олох, хувийн бизнесээ хөгжүүлэх сонирхолтой хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Ялангуяа хүнсний ногооны салбарт хүмүүс хамтран ажиллах санал тавьж байна. propre activité. Il y a beaucoup d'opportunités en Mongolie. Та олон удаа Монголд ажиллаад амьдрах боломж маш их байна гэж ингэж ярьдаг. Тэгвэл эсвэргээрээ монгол залуучууд гадагшаа гарч ажиллаж амьдрах юмсан гэсэн ийм нэг осны мөрөөдөлтэй байдаг. Та энэ дээр ямар бодолтой байдаг вэ? Alors, je vois les choses d'une façon très simple. Эдийн засгийн өсөлтийн хувьд Монголыг шинэ орн гэж хэлж болно. Олон мянган жилийн түүхтэйч өнөөгийн улс орнуудын тавцсан шинэ орн гэж хэлж болно. 30 хүрэхгүй жилийн хугацаанд Монголын хөгжил яригдж байна. Тиймээс хийх ажил хаа сайгүй байна. Газар нутгийн хувьд Франц улсаас 3 дахин томч 3 сая хүн амтай. Сэргээгдэх эрчим хүч, газар тариалан тэргүүтэй салбарууд маш их боломж байна. Уул уурхайн салбар хэтэрхий хөгжсөн гэж хэлж болно. Боломжуудыг харахын тулд магадгүй гадны нүдээр харахад илүү хэлбэр байж болно. Өөрөөр хэлбэл гаднаас ирсэн хүн өөрийн өмнөх туршлагуудтайгаа харьцуулахад юу дутагдж байна? Ямар салбар илүү потенциал хэрэгтэй байна гэдгийг илүү харж байгаа байх. Магадгүй Монголын залуучуудад дотооддоо байгаа боломжоо харахад дутагдaltaй байж болох юм. Энэ ч утгаараа гадны орнуудаас боломж хайж гадагшаа Солонгос, Европ руу гарахыг илүүд байна. Гэхдээ миний бодлоор Монгол залуучуудын ирээдүйн Монголд байна. Гадны хүмүүс ирээд Монголын боломжийг ашиглаад байна. Харин Монголын залуучууд боломжоо ихсээр байна. Магадгүй Монголын залуучууд ирээдүйд энд байна. Боломж мянган километрийн цаана биш хажууханд байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Миний хийдэг ажил бол өөрийн ажиллаж байгаа салбартаа ямар боломж байна түүнийг олоод монголчуудтай хамтран ажиллах явдал.
Яг л түрүүн танилцсан бяцлагны үйлдвэрч. En Europe, en Amérique ou ailleurs. Би нэвтрүүлэгтээ оролцсон зочин бүрээс асуух дуртай нэг асуулт байдаг. Энэ бол Монголд удаан хугацаанд амьдарч байгаа хүний хувьд Монголын ирээдүг хэрхэн харж байна? За ихэнх зочид маань аялал жуулчлал уулуурхайн салбар манай улсын цорын ганц одоо эдийн засгийн хөшүүрэг салбар биш. Өөр салбаруудыг хөгжүүлэх хэрэгтэй гэдгийг санаануудыг хэлдэг. Энэ асуудал дээр таны бодол? Alors, il y a des secteurs de base. Уулуурхайн салбарыг аваад үзвэл говийн бүс нутгуудад оюу толгой, таван толгой зэрэг том төслүүд хэрэгжиж байгаа ч өгөөж нь маш бага хүрээг хамардаг гэж би боддог. Мөн аяллаа жуулчлалын салбарыг аваад үзвэл өвлөлийн шин чанартай, өвлийн аяллыг дэмжих шаардлагатай харагддаг. Харин хөгжүүлэх шаардлагатай нэг салбар бол газар тариалангийн салбар гэж боддог. Ноолуур, багахан хэмжээний махны экспортоос өөр өргөжүүлж байгаа салбар бараг алга байна. Жишээ нь сүү сүм бүтээгдэхүүний салбарыг хөгжүүлбэл үр өгөөж нь өндөр байна гэж бодож байна. Түүнээс гадна Монголд ашиглагдаагүй өргөн удам газар нутаг байна. Газар тариалангийн салбараа хөгжүүлж өмнөд хөрш рүү бүтээгдэхүүнээ гаргах боломжтой гэж би хардаг. On voit les touristes commencer à arriver quand le beau temps arrive, c'est-à-dire au mois de mai, juin, et puis en septembre, c'est fini, il n'y a plus personne. Та одоо Монгол сүүлийн 12 жил тасралтгүй амьдарсан гэх юм бол 9 жил амьдарч байна. Та өөрийн ирээдүйг яаж харж байна? Монголоос хэр хамааралтай байх вэ? Mon futur, oui, je pense qu'il est aujourd'hui intimement lié à la Mongolie. Миний ирээдүй Монголтой шууд холбогдсон. Яагаад гэвэл Монголд олон жил амьдарч байна. Бас миний ирээдүйд хийх төслүүд маань ч Монголтой холбоотой учраас Монгол бол Азийн орнуудыг холбосон эдийн засгийн гүр болно гэж бодож байна. Азийн Хонконгч гэж хэлж болно. Энэ утгаараа маш ирээдүйтэй орн шүү. C'est un petit peu le Hong Kong des steppes, ou le Singapour du sud-est asiatique. Энэ удаагийн би Монгол хайртай нэвтрүүлэг үзэгч та бүхэнд Монгол улсад амьдардаг. Бидэнтэй одоо нэгэндээ өрдөр амьдарч бас Монгол залуучуудад, Монгол компаниудад өөрийн гэсэн одоо брендийг, өөрийн гэсэн одоо шинэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд тусалж байгаа Didier Le Goff-ыг онцолж нэвтрүүлэгтээ орууллаа. Merci Monsieur Didier Le Goff. Didier Le Goff танд маш их баярлалаа. Аз жаргал бас ажлын амжилт хүсье. Би Агид бас амжилт хүсмээр байна. Аги танд маш их баярлалаа. Одоо бид нарыг үйлдвэр дээр ирэхэд боломжийг олгоод бас ингээд өөрийнхөө шинэ гаргаж байгаа бүтээгдэхүүн танилцуулсанд баярлалаа. Таны залуу хүний хувьд бол таны брендийг цаашид одоо гоё Монголынхоо нэрийг гаргасан бас нэг тийм нэрийн бүтээгдэхүүн болоосаа гэж ингэж хүсэж байна. Бас өрөөж байна. Баярлалаа. Бас манай үйлдвэр дээр ирж одоо манай бүтээгдэхүүнтэй танилцсан тий. Та бүхэн баярлалаа тий. Бас манай бэлсгийг худалдаж аваарай. Мөн завшааныг ашиглаад Didier Le Goff-тай бас баярлалаа. Энэ брэнд гаргахад тий бидэнд тусалж ингэж өгч байгаа баярлалаа гэж. За баярлалаа. Би лав амсч үзээд бас үнэн чиглэгч болно гэж бодож байна. Гоё амттай сайхан бэлслэг байна. Ингээд үзэгчтэй би Монгол хайртай нэвтрүүлгийн дугаар өндөрлөж байна. Эх 7 хоногт уулзлаа түр баяртай.